За сайн байцгаана уу? Өнөөдөр орон суучлалтын тухай хууль бид хилцэж байна. Маш чухал хууль. Бид иргэдийн бас анхдагч хэрэгцээний тухай энэ хуулийг хилцэж байна. Тэгээ орон суучлалтын тухай хуулийг харахаар нэг зүйл харагдаад байгаа. Ер нь бол өндөр давхартай одоо ийм нийтийн орон сууцны асуудал нэлээд их яригддаг. Харин хашаанда одоо газартай иргэд маань хашаанда байшин бариад амьдрах энэ эрх зүйн орчныг хэр бас дэмжиж өгж байгаа болоо гэдэг дээр би бас үзэл баримтлалын хүрээнд хувь санаачлагчаас асуумаар байна. Яг нь яагаад гэвэл ипотекийн зээл гээд ингээд ярихаар орон сууцны зээл бол ойлгомжтой тий. Бүгдээрээ ингээд үнэлгээтэй банкуд ч гэсэн үнэлээ явцдаг. Гэтэл хашаанда байдаг газартай тэр бол маш үн цэнтэй хөрөнгө. За энэ дээр өөрөө дэд бүтцтэй тавиад байшин барих. За таун хаусууд барих гэдэг тий. Ийм байдлаар одоо зээл авах асуудал дээр ер нь бол маш тийм эрх зүйн орчны хувьд учир дутагдaltaй байгаад байгаа. Зээлийн батлан даалтын сан ч юм уу тиймэрхүү механизм байх юм бол үнэлгээгээ зөв хийдэг болоод тий ингээ хийх юм бол бид бас ингээд заавал нийтийн орон сууц барина гэхээсээ илүү иргэд өөрсдөө газар дээрээ байшин барих боломжийг нь илүү төлөхөц өгөх хэрэгтэй гэж харж байгаа. Тэгээ яг орон суучлалтын бол олон жил яригдж байгаа. Тэрэн дотор энэ хашаанда гэр хороолт байгаа хүмүүст газартай хүмүүст яг энэ ипотекийн зээл шиг зээлийн бүтээгдэхүүн гаргаад зээлийн батлан даалтын орон сууцны зээлийн батлан даалтын сантай болгоод эргэн төлөлтийг нь уяад мэдээж ажил хөдөлмөр эхэлж байгаа тийм. Ингэх юм бол нөгөө орон суучлах процесс маань орон суучлах тэр явц маань маш хурдан байхаар байна гэдэг ийм судалгаач гэсэн үг нь бол гарч ирсэн. Тэгэхээр энэ чиглэлийн зүйлс энэ хуулийн төсөлд туссан байгаа болов уу гэдгийг асууя. За чухал асуулт хөндөж байна. Батангалан сайд хариулъя. За номын чимэг гишүүний асуултанд хариулъя. Маш одоо чухал асуулт асууж байна. Энэ орон сууцны төрөлдсөн банкны тухай хуулиар амны орон сууц ногоон зээлийг дэмжихээр зохицуултууд орсон байгаа. Орон сууцчлалтын тухай хуулиар амны орон сууцны барьцаа хөрөнгийн дутагдaltaй иргэнд бас батлан даалт гаргаж өгөхөр ингэж одоо зааж өгсөн байгаа. Ерөн зөвөр орон сууцны энэ ипотекийн зээлтэй холбоотой энэ асуудлыг бол хоёр дахь хэлцэх асуудалтай үг нь одоо асуулт асууж хариулт өгөх ийм одоо учиртай. Одоо эхний орж байгаа асуудал нь бол орон сууцны анхдагч хуулийн тухай ийм одоо бас эхний хууль нь орж байгаа гэдгийг бас хэлье. За тодруулж асууя. За ойлголоо. Яг уу дараагийн асуудал орон сууцны санхүүжилтийн төрөлдсөн банкны тухай ярьж байгаа боловч энэ банкны хувьд ийм төрлийн бүтээгдэхүүний гаргахад гол нь хөшүүрэг нь нэг тийм батлан даалтын сан бас байх ёстой юм шиг байгаа. Тэгэхгүй бол зүгээр одоо юу гэдэг яг энэ зах зээлийн журмаараа ч юм уу ингээ явна гэхээр учир дутагдaltaй. За хөрөнгийн үнэлгээ, газрын үнэлгээ гэдэг ингээд асуудлууд бол байдаг. Тэгээ тэрийг тэгвэл оруулж байгаа одоо механизм энэ болон энэний дараа хилцэгдэх орон сууцны санхүүжилтийн банкныхын тухай хууль дээр байгаа юм болов уу гэдгийг асууя. Банкны тухай хууль бол энэ банк нь ямар статустай юу гээл одоо нөгөө банкны бүтэц бүрэлдэхүүн удирдлага гэж явцдаг. Яг иргэдэд хүрэх тэр бүтээгдэхүүн механизм тэгвэл энэ хуулийн дээр нь орсон болов уу гэдгийг нэгтгээд асуучаа. За Батангалан сайд хариулъя. Орон сууцчлалтын хуульд заасан 16-гийн 2-ын 3 дээр заасан байгаа. Хуульд заасан орлогод нийцсэн орон сууцны төсөл хөтөлбөрийн хүрээнд банк санхүүгийн байгууллагаас зээл авахыг хүссэн боловч урьдчилгаа төлбөр барьцаа хөрөнгө нь хүрэлцэхгүй байгаа иргэн өрхийн урьдчилгаа төлбөр барьцаа хөрөнгийн 60% хувьд нь батлан даалт гаргаж өгнө гэдээ ингээд заасан байна. Ингээр одоо юу гэсэн үг вэ гэхээр урьдчилгаа төлбөрт нь одоо хүрэлцэхгүй барьцаа хөрөнгө нь бас хүрэлцэхгүй байгаа иргэн яг таны саяны асуусан хашаанда тэр одоо ногоон орон сууц юм уу амны орон сууц барихаар энэ одоо хүсэлтэд ирүүлж байгаа иргэдийн барьцаа хөрөнгийн 60% хувьд нь батлан даалт гаргаж өгөхөөр 16-гийн 2-ын 3-д зааж өгсөн байгаа.